За, гадаад орчны нөхцөл байдал тогтворгүй, Америкийн нэгдсэн улсын татварын бодлого, геополитикийн ээдрээтэй байдал дайн үргэлжилж, өмнөд хөршийн эдийн засаг саарч, түүхий эдийн дэлхийн үнэ ханш буурсан үед Монгол улсын нэгдсэн төсвийг баталлаа. Манай улсын эдийн засгийн гол түүхий эд болох нүүрсний үнэ 100 орчим хувиар огцом буурч, газар тариалангийн салбарт ургац 40 хувиар алдсан. Инфляцийг өдөөгч гол хүчин болох шатахууны нийлүүл тасалдаж, хүнс өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэ нэмэгдэж, иргэдийн амжиргаа хүрэлцэхгүй хүндэрсэн энэ үед иргэдийн олонхын санал авсан эрх баригч нам хоёр хуваагдан талдсан нь төсөв батлах ажилд багагүй саад учруулсныг дурдахгүй өнгөрч боломгүй байна. Үндсэн хуулийн 25-ын 7-д заасан төрийн санхүү, зээл, албан татвар, мөнгөний бодлого, улсын эдийн засаг, нийгмийн хөгжлийн бодлого, үндсэн чиглэлийг тодорхойлж, хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан улсын төсөв батлах үндсэн үүргээ биелүүлсэн улсын их хурлын эрхэм гишүүддээ талархал илэрхийлье. Эх жилийн төсвийн хувьд төсвийн зарлага жилээс жилд огцом тэлдэг байдлыг таслан зогсоож, ялангуяа уул уурхайн бүтээгдэхүүний дэлхийн зах зээл дэх үнийн өсөлт дулдуldсан урсгал зардлын тэлэлтийг 2%-аас хэтрүүлээгүй нь онцлог байна. Мөн нийгэм эдийн засгийн чухал ач холбогдол бүхий хөрөнгө оруулалтыг дэмжиж, боловсрол эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж, тус салбарт ажиллагчдын цалин ахмадын тэтгэврийн хэмжээг инфляцтай уялдуулан нэмэхдээ урсгал зардлынхаа хэмжээг хэвээр хадгалж шийдсэн нь онцлог байлаа. Гэвч хувийн хэвшлээ татварын бодлогоор дэмжих, татварын хэт ачааллыг бууруулах, нийгмийн халамжийг зорилт бүлэгт чиглүүлэх, иргэдээ хөдөлмөрлөх боломжоор хангахад чиглэсэн бодлого өгүүлэгдэж байгааг засгийн газар цаашид анхаарч ажиллана гэдэгт итгэж байна. Улс орныг удирддаг төсөв мөнгөний бодлого хоорондоо уялдах ёстой гэдгийг олон жил ярьлаа. Харамсалтай нь өнөөдрийг хүртэл дорвитой шийдвэр гарсангүй. Улсын хурл тэс хоёр өөр бодлого мэт үзэж тус тусад нь баталж ирсэн. Төсөв тэлэх тусам Монгол төв банкны бодлогын хүү чангардаг. Бодлогын хүү чангарах нь арилжааны зээлийн хүү өсөх дохио болдог учир банкуд өндөр хүүтэй эрсдэл өндөртэй зээл гаргахын оронд өндөр өгөөжтэй төв банкны үнэт цаас худалдан авахыг чухалчилдаг. Иймээс аж ахуйн нэгжүүдэд арилжааны зээлийн олдоц эрс хумигддаг юм аа. Энэ нь аж ахуйн нэгжүүдэд үйл ажиллагаагаа зогсоох эсвэл бүтээгдэхүүнийхээ үнийг өсгөхөөс өөр сонголтгүй болгодог тул эх жилийн төсвийг мөнгөний бодлоготой уялдуулж оруулж ирэх ёстой. Төсвийн нийт орлого 27 орчим хувийг уул уурхайн салбараас бүрдүүлнэ. Уул уурхайн салбараас 2022 онд 4.3 их найд төгрөг төсөвт төлбөрлөж байсан бол энэ үзүүлэлт 9.3 их найд төгрөг болон тэлжээ. Энэ нь бидний ам нээх бүртээ эдийн засгаа солонгоруулах тухай амлалт амьдрал дээр эдийн засаг уул уурхаагаас улам бүр хараат болох бодлого төсвөөр дамжин хэрэгжиж байгааг харуулах үзүүлэлт юм аа. Түүхий эд экспортлогч орнууд төсвийн зарлагын хэт өсөлтөөс татгалзах, түүхий эдийн үнийн өсөлтийн бодлогоо бүгдийг нь эдийн засагтай зохицохгүй байхад анхаарч хуримтлалын санд түлхүү хуваарилах, ирээдүйд тулгарч болзошгүй хүндрэл хямралаас сэргийлэх, эсвэл гадаад өрийн хэмжээгээ нэмэгдэхэд зориулдаг бодлого эх жилийн төсөвт тусгалаа олох учиртай. 2022 онд аж ахуйн нэгжийн орлогын албан татварт 2 их найд төгрөг төвлөрүүлэх тооцоо хийж байсан бол эх жил 6.5 их найд төгрөгт хүрч 3 дахин нэмэгдэж байна. Хувь хүний орлогын татвар 2022 онд 1.2 их найд байсан бол өнөөдөр 2.5 дахин өсөхөөр тооцсон байна. Төсвийн орлогын 90 хүртэлх хувиа татвараар бүрдүүлж ирлээ. Эндээс аж ахуйн нэгжүүд болон иргэдийн нуруун дээр ирж буй татварын дарамт хэрхэн нэмэгдэж байгааг анзаарч болно. Ийнхүү төсвийн тэлэлт эдийн засагт төрийн оролцоог нэмэгдүүлж хувийн хэвшлийн орон зайг улам бүр хөмж байна. Төсөв төвлөрүүлэхээр тооцсон төсвийн хэт өндөр тооцоо, нийгмийн даатгалын шимтгэлийн дарамт, зээлийн өндөр хүүгийн зардал зэрэг нь ирэх онд олон мянган бизнес эрхлэгчдэд хүндээр тусахаар байгааг анхаарч аж ахуйн нэгжийн татвартай холбоотой шинэчлэл хуулийн төслүүдэд яаравчлан улсын хурлаар оруулж ажил хэрэгч хандахыг улсын хурлын гишүүдээс хүсэж байна. Төсвийн хөрөнгө оруулалтын эдийн засгийн үр ашигтай нийгмийн ач холбогдолтой байх зарчим алдагдах учиргүй. Хөрөнгө оруулалтын нийт арга хэмжээний ихэнх нь цаашид төсвийн зарлагыг нэмэгдүүлэхээр байна. Үндсэн хуулиндаа Монгол улсын иргэн эрүүл мэндээ хамгаалуулах, эмнэлгийн тусламж авах баталгаатай эрх эдэлнэ гэж маш тодорхой заасан. Энэ нь манай улсын иргэд хорт хавдрын хэд хэдэн өвчлөлийн тоогоор дэлхийд тэргүүлж буй үзүүлэлтийг бууруулах, урьдчилан сэргийлэх ажил. Засгийн газрын тэргүүн зориулалт болох ёстой. Жил бүр олон зуун сая ам долларын эрчим хүч импортлж байна, Чойжоо сайдаа. Бид энэхүү үрэлгэн байрлалдаа цэг тавьж эрчим хүчний аюулгүй байдалд анхаарах цаг ирсэн. Иймд хөрөнгө оруулалтын бодлогоо эрс шинэчилж, урсгал зардлыг нэмэхгүй, ажлын байрыг нэмэгдүүлэх, үндэсний үйлдвэрлэлийн салбарт нийт хөрөнгө оруулалтын ихэнх хувийг төлөвлөхийг засгийн газарт уриалж байна. Төсөв эдийн засгаа төрөлжүүлж илүү тогтвортой, уян хатан эдийн засгаа дунд хугацаанд бүрдүүлэх зорилготой байх ёстой. Төсөв бол төр орчин тогтнож буй гэдгийг тунхагладаг бодлогын чухал баримт бичиг юм аа. Ийм учраас гадаад нөхцөл байдал тогтворгүй, дотоодын улс төржилт савнаасаа хальсан ярвигтай энэ үед төсвийн бодлогын баримт бичгийг хуульд заасан хугацаанд улсын их хурлаар батлуулах нь миний үүрэг гэдгийг улам ухамсарлаж ажиллалаа. Учир нь улс төрийн хамгийн чухал асуудлын нэг бол олон нийтийн төрд итгэх итгэл юм аа. Эдийн засгийн тодорхойгүй байдал, хямралын үед бодлогын өөрчлөлтийг хэрэгжүүлэхэд иргэд, бизнес, хөрөнгө оруулагчдын итгэл зайлшгүй чухал. Итгэл байхгүй бол бодлогын үр нөлөө суларч эдийн засгийн хямрал гүнзгийрдэг гэдгийг ухамсарлаж ажиллахыг нийт гишүүдээс бас дахин хүсье. Төсөв бол ясан намыг санхүүжүүлэх хэрэгсэл ердөө биш. Энэ утгаараа 2026 оны төсөв нэг намын биш, харин Монгол улсын төсөв боллоо гэж дүгнж байна. Төсөв бол улс орныг хөгжүүлэх, нийгэм эдийн засгийг удирдах бодлогын баримт бичиг гэдгийг гишүүдэд дахин сануулъя. Анхаарал тавьсанд баярлалаа. За, өнөөдрийн бас энэ төсвийг одоо ингэж 1.1 их наядаар танаж бас тэндээсээ ихэнхийг 900 орчим тэрбум төгрөгийг багш эмч нарын цалин нэмэгдүүлэх, мөн түүнчлэн тэтгэврийг нэмэгдүүлэхэд зарцуулсан санд оруулсан сангийн яамны сайд Жавхлан болон ажлын хэсгийн дарга Ганхуяг нартаа болон нийт их хурлын гишүүдэд бас дахин талархал илэрхийлье.